За, Онтре компанитай холбоотой лицензийн асуудлаар бол хянан шалгах төр хорооны хянан шалгалт болон одоо сонсголын үеэр гэрчүүдийн өгсөн мэдээллийн хүрээнд ер нь бол ямар дүгнэлтэнд хүрсэн бэ гэхлээр, за, Онтре Group компани дээр харьяалагдж байгаа жавхлан чивээ толгой ашигт малтналын лицензүүд нь бол оюутлогын бүлэг ордын талбай хил хязгаарт хамаарж байгаа буюу стратегийн орд газарт хамаарах ийм лицензүүд байгаа гэдэг нь бол тогтоогдож байгаа. За, түүнээс гадна Онтре компани нь болохоор 2009 онд байгуулагдсан хөрөнгө оруулалтын гэрээ, хувь нийлүүлэгчдийн гэрээний тал биш учраас 2009 оны одоо энэ гэрээтэй холбоотой альва татврын тогтворжуулалт буюу одоо альва тэр хөрөнгө оруулалтын давуу орчинтой холбоотой ийм давуу байдал бол эдлэхгүй тодорхой болох нь бас тогтоогдсон. За, энэ талаарх санал дүгнэлт бол одоо тайлан болон төр хорооны санал дүгнэлтэнд бол тодорхой туссан. За, тэгэхээр улсын хурлын тогтоолт бол энэ Онтре компани дээр байгаа лицензүүдийг одоогийн байгаа хууль, одоогийн одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль эрх зүйн орчны хүрээнд Монголын талын одоо эрх ашигыг хамгаалах замаар шийдвэрлэх одоо ийм үүрэг чиглэлийг бол засгийн газарт олгохыг зорж байгаа.